Чинбаатарын Амина 5 настай 2013 оны 6 сарын 1-нд төрсөн. Жинлөрийн орд Амбул 4. Аав, ээж ахтайгаа хамт амьдардаг. Нийслэлийн 205 дугаар цэцэрлэгт суралцдаг. Дуртай хөнгө ягаан. Идэх дуртай хоол шарсан байш. Хобби нуурах, чөлөө цагаараа зураг зурах дуртай. Ирээдүйд чадварлаг эмч болох мөрөөдөлтэй. Бицхан найздаа амжилт хүсье. Сайн уу? Сайн. Гадаа нартай байна уу? Нартай. Тэгээд ингээ малгай үрс юм уу те? Тийм. Наа малгай чи чамд тоо гоё харагдаж байна. Юу бас тэр хувц нь ямар гоё юм бэ? За манай нэг хин гэдэг вэ? Амина. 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 Амина наад маань ямар ямар авьяастай ирсэн бэ? Дээ шүлэг ансаг. За тэгвэл дөрөвлөө эхлээд дөрөвийг сонсох уу? Тэгээ тэгээ. Улаан гэр ласаа уртад машин гэлээ эсээ найзуудаа аа ногоон гэлээ хүлээ гэрээ ногоон гэр ласаа цаар явах цаг боллоо найзуудаа аа ногоон гэлээ хүлээ гэрээ Шарк гэрэл аслаа, аслаа, хурдаа явах аслаа, аслаа, найзуудаа, найзуудаа, ногоон гэрлээ хүлээ гэрээ. Ямар мундаг найзуу, ийм гоё дүүг хэн зааж өгсөн? Би өөрөө сурсан. Ямар мундаг найзуу, миний найз, уран гэрлээхээ утга учрыг мэдгүй. Мэдэн. Ногоон гэр дасгаар явах үү? Явна. Аа зүг. Шар гэр дасгаар? Хурдаа явхаа хасна. Удаан гэр дасгаар? Загсна. Өөс найз. Ондог найз. Явхангүй ямар гэрлэр гарах хэвтэй лээ? Улаан. Улаан гэр дасгаар? Ногоон гэр дээр тийм ээ? Цагаан шугам ногоон гэрлэр гарна шүү дээ найз. За ингээд найз дараагийн амьсгал үтсэе. Дараагийн амьсгал ямар авьяас вэ? Шүлэг. Шүлэг үү? За шүлгийг уншаа. За. Хавтай би найзанда хамт гадаа тагланда усны шүв урсанда урсан сэтлээ ханда хавтай би найзанда хамт ажиллах хийндэ шүлэг мод урсанда шүлэг мод уншинда. Аа баяр хүргээ. Стамандык. Яаж энэ шүлгийг чамд хин зааж өгсөн бэ? Би сурсан. Ондог юм аа. Затаа дөөрөө сураад ахя тийм ээ. За, тэгвэл одоо энэ найз маань ансгаад алгараа. Авто дээр алтаа яга тэр юу вэ? Наар. Зүпэта. Ээ, зүпэта. Дөөрөө сураа юу? Тахгүй. Аа тэгвэл аав ээ чинь амин эрдэнэ усан мина найз яга. Чокогон уу? Хурц байна. Чокобой. Сайн уу найза? Сайн. За найза. Би одоо энэ хүрдийг эргүүлээд найзаасаа асуулт асууна. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёлаа дараагийн зөндөө олон бэлгтээ өрөө шилжих болно шүү найза. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Хүрдээ эргүүллээ шүү. Центра. Мишель. Та найза. Мишель таарсан учраас миний найз одоо гараа угаанда гэдэг дөг дулаарай. Өглө баса гараа угаанда хөнгөн саваад угаанда Төстэй очиад гараа угаанда Нагай дээ? Ой, найз бүрэн мэддэггүй юм байна штий. Тэгэхээр найз маань энэ дөг заавал бүтэн сураад дараа нь бэд дөрөвт дуулж өгөөрэй заяо. За. За. За ингээд асуултанда амжилттай хариулж чадсан найзыгаа бэлгтээ өрөө шилжүүлж байна найза. Ингээд энэ тануудын ард маш олон бэлэг байгаа. Миний найз нэг дуртай тоогоо сонгоорой. 3. За, 3-ийн таны ард Монголчун Бэби. Найз маань Монголчун Бэбигийн бүтээгдэхүүнээс 50% хөнгөлтөө авах эрхэм бичгээр шагнагдж байна найза. Баяр хүргээ. Баяр хүргээ. Яагаад Ам дөрөв найзтай аяасан гэдэг үүдээд мөн хоогийн үеэс бэлэг авсан найзгаа одоо гурав даа шагналаа өгөх үү? Гурав найз нь одоо бэлгээ өгч чад. Бангыг гурав тоолохоор миний найз нүдэ ань шүү заяо. За.
За би тоолдоо. 1 2 3. А би та би дүүгийн бон. Манай найз юу бид гарч ир. Ирсэн үүрэг. Жэр чакабай. Чөлөөдөө сэтгцгээе. Бас нэвтрүүлгийн нэмэнд итгэж хаан сү. Хайр амтыг бүгд бүрт. Нэвтрүүлгийн нэмэнд итгэж Монголчин baby. Бүгд бүрийн эрүүл арсны төлөө Монголчин baby. Мөн манай найз Токогийн үеэс Монголчин baby-г 50 өнгөртэй авах эрх хэм бичиг өгсөн байна.